Провалю. Бид Монголын хөдөө аж ахуйн салбарыг хөгжүүлэхийн төлөө ажилладаг. Провалю төсөл нь Монголын үндэсний худалдаа аж үйлдвэрийн танхим болон Германы худалдаа аж үйлдвэрийн танхимуудын холбоо хоорондын хамтын ажиллагааны төсөл юм. Төслөөр Ус аймагт чацрагны салбарыг, Архангай аймагт хоньны ноосны боловсруулалтыг дэмжин ажиллаж байна. Холбооны бүгд найрамдах Герман улсын эдийн засгийн хамтын ажиллагаа хөгжлийн яам нь Провалю төслийг санхүүжүүлдэг. Монгол улс 30 сая гаруй хоньтой. Хонин сүрэг бол манай орны баялаг юм. Монголын хүн амийг мах сүгээр хангахаас гадна цагаан алт болох ноосоор хангадаг. Хэдэн жилийн өмнө хоньны носыг огт боловсруулдаггүй хаягдал бүтээгдэхүүн байсан бол одоо хоньны носны үн өсч 1 кг боловсруулаагүй нос 400 төгрөгнөөс 2000 төгрөг болтлоо өсөд байна. За өнөөдөр Арангай аймгийн Эрдэнэ болгон сумын 6 дугаар багт Монголын үндэсний худалдаа аж үйлдвэрийн танхим, Германы худалдаа аж үйлдвэрийн танхимуудын холбооноос хамтран зохион байгуулсан төслийн танилцуулга хийгдэж байна. За энэ хамгийн гол одоо зорилго нь бол Монголын энэ том эдийн засгийн томоохон голлох байр суурийг эзлэх одоо тав хошуу малын хоньны одоо носыг харгах, хоньыг эрэвүүлжүүлэх энэхүү одоо үйл ажиллагаанд зориулагдсан ийм одоо төсөл арга хэмжээ болж хэрэгжиж байгаа маа. За энэхүү арга хэмжээ нь Монголын уламжлалт одоо энэ хонь харгах, хонийг угаах, эрүүлжүүлэх гэсэн маш одоо энэ нэг одоо халууны удирдлагад хийгддэг байсан малчтын бас нэг нэлээд том хөдөлмөрийг хөнгөлөх ийм зорилготой энэхүү одоо төсөл хэрэгжсэн. А энэ одоо төслийнхөө хүрээнд хонийг автомат одоо харгагчаар харгах, а мөн одоо угаах, эрүүлжүүлэх гэсэн энэ том аргууд. За энэ нь бол одоо өмнө уламжлалт байдлаараа хийгдэж байсан уу гэвэл энэ хийгдэж л байсан нэг зүйл. Төвлөрсөн төлөвлөгөөт эдийн засгийн үед нэгдэл гэж байхад бол хонь угаалга гэдэг асуудлыг бол маш өргөн хэмжээнд хийгдэж байгаа. Сүүлдээ бол одоо хийгдэхээ байсан. Эннээсээ болж одоо энэ хачиг хуулс, шалц гэдэг энэ одоо паразит хорхоноос болж мал одоо өвчлөх ийм асуудлууд нэлээд тулгарч байсан. Энэ асуудлыг нэг талд нь ингэж гаргасан. За нэг талдаа бол одоо Германы худалдаа аж үйлдвэрийн танхимуудын холбооны дэмжлэгтэйгээр энэ маань бол одоо Монгол орон даяар хэрэгжиж болохоор ийм одоо загвар төсөл гэж одоо ингэж хэлж болох юм аа. Баг төвийн үйл ажиллагаа хэрхэн явагддаг вэ? Баг төвийн газар нутгийг харцгаая. Модоор хашаалсан 570 м квадрат бүхий талбайтай. Урд хэсэгт нь ноос хадгалах агуулах байна. Түүний өмнө байгаа сарвчин доор хоньо хэрэгдэг. Нөгөө талд нь цоочлох боломжтой жижиг байшин дотор худаг байна. Энэ худаг нь мал угаах ус баан болон малыг уух усаар хангадаг. Үүний хажуу талд нь мал угаах баан байна. Малыг угаахдаа шимэгч хорхоонуудыг устгах бодис ашигладаг ба бохир усыг цэвэрлэх байгууламж руу хийдэг. Цахилгаан их усүрээр дамжуулан нос преслэгч болон худгийн насосыг ажилуулна. Мөн цахилгаан хайчийг цэнэглэнэ. За энэ тэгээ саяны энэ сургалтанд Ховд аймгийн Зэрэг суманд нэг 7-10 хоног суугаад ирсэн. Цахилгаан хаачаар хонь хэрэгх талаар мэрэгшээд үгүй яг боломжийн зүгээр юм уу? Сайн яг 12-ний сайн сураад авал боломжийн хурдан түргийн юм байна гэж бодсон. Тэгэл ер нь цаашд энэ цахилгаан хаачаар хонь мал хэрэгж энэ багтаа үйл ажиллагааг цаашд нь сайн хэрэгжүүлж явуулъя гэж бодож байна. Тэгээ хоёул гурвуулаа яваад ирсэн. Тэгээ тэр цахилгаан хаачаар хэрэгсэн хоньны ноос онцлог нь үнд орно гэсэн. Одоо зүгээр хайчилсан хоньны ноос бол одоо өнөөдөр манай зах зээлийн үнд хямдхан байгаад байгаа шүү дээ. Цахилгаан хаачаар хэрэгсэн хоньны ноос бол урт өгнөх хэмжээнд яг нэгэн жигд стандарт байдаг гинэ. Цахилгаан хаачаар хонь хэрэгхэд хугацаа маш их хэмнэдэг. Энгийн хаачаар хонь хэрэгхэд 30-50 минут шаардлагддаг бол цахилгаан хаачаар зөвхөн 5-8 минут зарцуулдаг байна. За яг энэ сураад ирвэл боломжтой л юм байна. Энэ ингээд нөө гараар хайчилснаас гараар хайчлахад хэдэн минут энэ цахилгаан хаачаар ажиллахаар хэдэн минут зарцуулдаг? Ер нь энэ арай төргийн юм. Тэгээд нөгөө нэг гол нь гарын мах хийдэхгүй бид юу ядарлт багтаад юм бэ? Ойсоор ер нь хэдэн минутанд хариулт болох вэ? За нөгөө хоньныхоо хөөрсөн хөөрөөгөө өгсөн шалтгаалж байгаа.
ойролцоогоор нэг 5 минутанд бол хөөрцөө нь хэрэгжиж байгаа хөө. Өнөөдрийн байдлаар бид оюутгад одоо Австралид хон хэрэгжих чиглэлээр сургалтанд суугаад сургагч багшаар ирсэн оюутгын төсөл төр хэрэгжиж байгаа. Тэр Австралийн сургагч багш нарыг авчирж энд одоо сургалтаа хийсэн байж байгаа. За мөн одоо сая эдгэн хоногийн өмнө Ховд аймагт очиж бас одоо сургалтаа хийж ингээд үндсэндээ бол 7 хүнийг ажлын байртай. За энд бол 7 одоо хон хэрэгжих, дээрэс нь мал угаах одоо төвдөр маань 3 хүн ингээд нийтдээ бас 10 хүний ажлын байр бий болсон. Ийм одоо загвар төсөл болж байгаа маа. Цахилгаан хаачны ир хон хэрэгжих явцад мохтог учраас энхүү ирлэгч машинаар цахилгаан хаачийг тогтмол ирэлтгэ. Амал сэргээ угааснаараа болохоор хачиг хамуу шалцыг устгах нь урдчлалын сэргэж угаадаг байгаа. Тэгээд энэ нь болохоор хачиг шалц хамаа байхгүй бол мал тарга хүчээх авна. Тийм холбогдлоор их урдчлалын сэргийж угааж юм ариутгад оруулдаг байгаа. Тэгээд ван хийгээд 1 тонн литр карли орж мал амтныг 350-400 хань. Тэгээд хэрэгцээ хань 500 хань угаадаг байгаа. Энэ ариутгалд орсноор одоо малчин хүнд малын одоо янз бүрийн шимэгч орхой фертилит өвчнүүд нь арилна. Тарга твэрийг сайн авна. Энэ бол хамгийн ашигтай малчтад бол ер нь дэр өвчлөл ер нь жилийн жил ингэж хэрлийнд орулж ариутгалд оруулдаг байсан. Тэгээд одоо харин энэ ойрын 1-2 жилээс харин сэргээ төрний энэ алан өсний угаалтор угаадах газар байгуулаад ингэж байгаа нь бол одоо манай энэ хавийн малчтад бол ашигтайхан л байна. Таатай байна. 2018 онд Германы Хөдөө аж үйлдвэрийн танхимуудын холбоо Монголын үндэсний хөдөө аж үйлдвэрийн танхим хамтран Арангай аймгийн хөдөө аж үйлдвэрийн танхимын салбар танхимын дэргэд баг мал угаах мөн одоо баг хоныг хяргах ийм төслийг хэрэгжүүлж байгаа. Энэ үрэнд нэгдүгээрт мал угаалгын одоо байныг барьж хоныг одоо бүрэн угаалганд хамруулах мөн одоо хяргах шинэ одоо төхөөрөмжийг мөн нийлүүлсэн байгаа. Мөн үүний дараа хэрэгсэн доосоо угаах самнах үйлдвэртэй хамтран угаагаад самсны дараа самсан удаанаасаа тодорхой бүлэг хүмүүстэй хамтарч бүтээгдэхүүн үйлдвэрлэх чиглэлээр хамтран ажиллаж байгаа. Энэ бол манай аймгийн хувьд хоньныхоо нас малынхаа арьс усыг бол одоо өртөг шингээж болж өгдөгөл одоо эцсийн бүтээгдэхүүн болгох ийм зорилготой ажиллаж байгаа. Эрдэнэ болгон сумандах хонь хэрэгэх болон мал эрүүлжүүлэх төв нь мал аж ахуйг шинэлэг байдлаар үр бүтээмжтэй эрхлэх боломжийг харуулсан сайн жишээ болно. Хонийг хурдан хугацаанд хэрэгж, ноосны чанарыг алдагдуулахгүйгээр хадгалан мал эрүүл, тарга твэрэхтэй хоньны ноос бэлтгэдэг хоршоодуудад маань цагаа хэмнэх гих зэрэг олон хүнд ашиг тусаа өгч байгаа болно. Провалив Монголын ирээдүйн төлөө.